Дээр би өндөр байгаас тээ. Өө за болоорой. Ямар булгаатай юм бэ? Өө тэгвэл би ингэл би чамаас өндөр. Булган шиг юм чи? За балио чи уусаа надаас өндөр. Хөөе харин ингэж тоглож хөгжилтэй юм шүү. Үгүй ээ. Ангид хүүхдүүд би бинээсээ өндөр болох гээд бүр хичээдэг тий. Харин тийм ээ. Жагсаалын хамгийн дор зогсдог хүүхдүүд ямар хэцүү байдаг гэж санана. Тэр нь ч тийм л ах л та. За тэр яах вэ? Намхан нуурнаас олж альва юмд голдох шилэгдэх бүр хэцүү. Хөөе манайх ơi. Сургуулийн сагсан бөмбөгийн авраг шалгаруулах тэмцээн ганцхан 7 хоногийн дараа боллоо шүү дээ. Маргааш нэг заал авч байгаа бэлдээ амралтын өдөр юм чинь. За тэгээ бэлдээ. Заал авъя уу? Харин маргааш амралтын өдөр юмсан арай гайгүй. Дэжгүй заал авах уу? Тэгэл та бэлдэж мэлдэх. Юу гэсгээ яах юм? Тэрнээс өмнө нэг асуудал байгаа үстэй. Ямар Хав дээ. юу? Хин тоглох вэ? Тэгэл ойлгомжтой шүү дээ. Ойлгомжтой. Юу бит хоёроо л угаасаа ордгоор орно. Мондгоо- Хоёргоо л явахгүй. Яг тэгээд мундгуудаа яаж шалгаруулах юм? Юугаа яриад ойлгомжтой шүү дээ наад чинь. Тамир өндөр бөмбөгөө шүүр аваа явчихдаг. За би бол аваа. За Тэмүүжин гүүг амар хурдан залаг хүчтэй шүү дээ. Энд чи ингээл хурал тий. Яа. Тэгэхээр одоо сүүлэн зөө хулаа нэ. Манай хулаа амар хөөрхөө. Самбарын дөрөс ерөөсө хідээч бөмбөг алдахгүй. Энэ нэрээ баян оруулаад идэг тий хаацтай. Өөрхөн голдчихсон. Гэхдээ манайхаа нөгөө ангууд ч юм бүр төрүүжин 7 хоногоос эхлээд бэлдээд эхэлчихсэн байлээ шүү дээ. Би та нарт хэлсэн шүү дээ. Бэлд яа гэдэг чи анги манги цэвэрлэн мэвэрлэн. Миний бодлоор шүү дээ. Нөгөө ангийн хүүхдүүд чинь авраг том битээ хүүхдүүд тоглоно шүү дээ. Тэгэхэд хулан шиг хөөрхөн жижигхэн тийм манайх хулан тийм авраг битнүүтэй бөмбөг шидээ за дамжуул гэхэд энэ аврагуудын дараас яаж чадах байхгүй юу? Ингээд дараад авах нь дээ холон. Ингээд. Үүний ашиг байгаа манайх. Юу хийх юм тэгээд энэ чинь. Тэгээ яг дамжуулчих болох. Дамжуулахт нь ингээд нөмрөөл авч дээ гэдэг ингээд. Гой холбогч шүү дээ. Гэхдээ намхан хүүхдүүд ч гэсэн ашиг байгаа шүү. Оо за ямар ашигтэй. Гой холбоо шүү дээ. Нэр ботон байж магадгүй тий. Тэгээ газар Холбонгууд нь ингээд нөмрөөл авчих. гой бүхэлдээ шүү дээ. Ботонгууд басшин гэж шүү. Жижигхэн бас ерөн тэнгүүлнэ. За манай охтууд дээшээ зогсчихоо. Яа харъя. Тэр байнга л харддаг шүү. Би тэгээд угаасаа харддаг уу? чи өндөр тий. Та хоёр Хулаа. Чи зогсооч тий. Чи жоохон толгой. Яага маяглаад байгаа. За оч та Өөг ойлгомжтой ямыг зогсож яад юм. За ер нь ингээд та хоёр одоо энэ хоёр чи яаж өндөр нь ойролцсон юм. За ингээд. За одоо та хоёр орзээ. Та гурав тэгээд дараа жилээс жоохон өндөр болж байгаа. Гүй намхуунд ашиг байгаа шүү дээ. Хулаа. Манай өндрүүдээр Намхан нууртай хүүхдүүдээс сэтгэл ямар эмзэг гэж бодож байна та нар? Би л тэгэж хүүхдийг өндөр намаар нь ялгуулдаггүй. Гондог. Хадлаа. Ямар урд юм бэ? Жаг хөвчг гүүгээ гарчих юм. Хадлаа. За найзаа уучлаарай. Ийм юм дуулах гэдэг. За орё. Тав. Ийм найз гэж хизээж байдгүй юм заа юу. За юу сүртэй. Тэглээч ер нь бодтой байдалтайгаа эвлэрч амьдрах нь зөв штэ. Эвлэрч ээ. Тийм. Үгүй за. Би өндөр болно. Бүр чамаас ч өндөр болно заа юу. За. Тайвшир заа юу. Би чамайг надаас ерөөсөө намхан болно гэж хэлээгүй. Чугаасаа өндөр болно. За эвлэрх үү? Хулаа. Яа, тэгээ уурлал. Ер нь хүнийг гаднах байдлаар нь дооглож гадуурхан гэдэг ихтер үеийн хоцрогдсон бүдүүлэг зан гэсэн. Хүнийг дээрлэж байгаа хүн л илүү инээдтэй хулчгаар харагддаг. Нэр жилийн дараа хулан гэрлэгээс өндөр болчихвол яана. Боломжтой штэ. 12-оос 15 нас гэдэг чинь эд өсдөг нас аахгүй юу? Хин сайн унтна, хин сайн амин дэмтэй хоол хүнс хэрэглэн, хин сайн дасгал хөдөлгөөн хийн тэр л өндөр болно. Манай хүүхдүүд шалтгаал тоочоод байхаас өөртөө хичээж зүтгэдэггүй. Харин тийм залхуурах юм бол өөрчлөгдөхгүй штэ. Тэгэлгүй ах уу?
Хөөе, миний охин чи өнөөдөр яагаад ингэж униглаад байгаа юм бэ? Ээжээ би өндөр олмоор байна. Яагаад ийм юм бодоод байгаа юм? Миний охин чи намхан биш шүү дээ. Яг насандаа л өсөөд явж байгаа. Үгүй ээ, би ангийнхаа хамгийн намхан нь Бити уурал миний охин. Танай анги чи уусаа хин нэг нь намхан л ээж таарна шүү дээ. гэгдээ дээр азгүй нь яагаад би явах ёстой гэж. Хөөе, тий одоо ээж нь яах ёстой юм бэ? Та яагаад намайг ийм намхан дөрүүлж гисэн? Миний охин бити санаа зовоо. Ээж нь тэгвэл охиндоо өндөр болгодог витамин аваад өгье. Тэгвэл Би нэг зүйлээс уншиж байсан юм байна. Стресс хүүхдийн өсөлтөнд муугар нөлөөлдөг гэсэн. Би намхан байна, би өсөхгүй байна гэдэвэл өсөлтөнд цогцчдаг гэсэн шүү дээ. Яа, тэгвэл би өндөр болно. Өсөө тийш өндөр болно. Тэнүүнээс өндөр болно. Хөөе, жоохон өссөн юм уу да? Яг зөв. Ийм л өөдрөг сэтгэлтэй явах хэвээр. Хөөе, чи яг өчигдрийнхөө байсан газар зогсож л ах юм. Уурсан хിവэрэл байгаа юм уу? Үгүй ээ. Тэгээ явсан. Өөртөө уралж байна. Өөртөө яасан? Юу ч болоогүй ээ. Хулаа. Чи яг саксны тэнцээнд ороогуудаа уурлаад байгаа юм уу? Эсвэл чамайг намхан гэсэнд уурлаад байгаа юм уу? Намайг ч гэсэн хүүхдүүд дэнхэр, данхгаар гозон тэмээ, анааш гэд 9 сар очилдог. Надад энд ерөөсөө гоё байдаггүй шүү дээ. Яг чамд байдаг шиг. Харин чи намхан хүүхдүүдийн зовлон мэдх юм уу? Өндөр хүүхдүүд намхан хүүхдүүдийнхаа ямыг авчаад бариараа гэж үсрээд байдаг үсттэй. Ер нь тэгээд ч би чиний оронд байсан бол доглож байгааг нь ч тоохгүй. Би ч гэсэн чиний оронд байсан бол доглож байгааг нь ч гэсэн тоохгүй. Эвлэрээ. За, Чи ямар жижиг юм дээр уралдیں۔ харин чи өөрөө дахиж намайг намхан гэж болохгүй шүү. За. Яг уу. За. Хорвоо дээр бүх хүмүүс адилхан давхраатай алаг нүдтэй, цагаан царайтай, өндөр байдаггүй гэж манай ээж хэлсэн. Угаасаа давхраатай нүдтэй, өндөр, туранхай, алаг нүдтэй байлаа гэд хамгийн шилдэг нь хамгийн мундаг нь гэж ямар ч шинжлэх ухаан батлаагүй шүү дээ. Надад бол намхан охин таалагддээ шүү дээ. Тийм шүү. Бид хоёр та нарт одоо нэгэн хөгжилтэй бичлэгийг үзүүлэх үү? Юм бэ? Би байна. Жижиг болохоор харагдахгүй ш толгойч өрөө. За. Юу жоохон зөргөө хараал. Энэ амархан зөргөө. Хол ингэ зөрөд орох уу? Тэгэл та. За. Би арай л намхан юм аа. Том зэрэг шиг харагдаж. За би жоохон намхан. За. Тэгсэн ч муухай юм шүү. Тэгвэл чи камера бариад би 50 зогсоо заяа. За, Тэр яах вэ? за болж гэнэ үү? Болохгүй байна. Тэгээ би яаж даруулах юм? Чи нэр арай л жижиг юм. За. Би ингэж өндрүүлчихье. За би намхан. Тэгэхээр чи миний гар өрөхгүй шин. Тэгвэл би хойшлоод үзье. За. Жижиг хулгаш. За. Би орж гэнэ үү? Орж ийн. За. Би асуулт даруулъя л да. Өө чи намайг хаачлаа. Үгүй Би олон хаачлаа шин. яна. Харсангүй. За, би орлоо. За. За, жоохон өндөр болоо. Яна хулаа хаатай байна. За. Оо за. Миний үс орсон байна. Би бүднээрээ ормоор. Одоогийн ганц үснэ хараад тийш Би дээ. яах вэ? Тохон ч юм. Өргөчгүй болон. Тэхүү. Зэлх юм уу? За. За. Өргөн. Yes, орлаа. Орсон. Яг гоё. Хамар яг ингэ орсон шүү дээ. Халуу харъя. Чинээр. За зүгээрээ дараа нь ордог болсон цаа. Намхан нуруутай хүүхдүүдэд ийм л зүйл тохиолддог гинэ. Гэхдээ бид хоёр хин нэг дооглох биш хөгжилтэй байдлаар та нарт үзүүлсэн шүү найзуудаа. Тийм шүү. Хаяа өгжилдөх гоё штэ тийм ээ? Надад ч гэсэн ийм зүйл тохиолддог л доо.
Гэхдээ найзуудаа өөрөөсөө хизээч битгий хичээрээ. Хүмүүр л өөрөө идэх шүү дээ. Одоо бүгдээрээ нэвтрүүлгийнхаа хамгийн чухал хэсгийг үзье. Яаж өндөр болох вэ? Яаж өндөр болох вэ гэж юу? Битгэхгүй. За тоглосон юм аа. Одоо ингээд бүгдээрээ зочинтойгоо уулзцгаая. Нэвтрүүлэгтээ хамт байгаа үзэгч хүүхдүүдэд баярлалаа. Бидний насны хүүхдүүд бүгдээрээ л өндөр болохыг хүсдэг байх. За тийм учраас бид нэр өнөөдөр өндөр болох талаар ярилцах гэж байна. Өнөөдрийн зочноор 84 дугаар сургуулийн биеийн тамирын багш Лавга 2 ах маань болон 28 дугаар сургуулийн 9 дугаар ангийн сурагчид маань хүрэлцэн ирсэн байна. Би өөрөө бол дундаж өндөртэй хүн. Тийм болохоор би одоо хүүхэд ахуй насандаа байхдаа одоо өөрийнхөө гинэн занаасаа болоод юу гэдэг өөрийнхөө өндөртэй өрөөс анхаардаг байсан. Яг би зөнгөөрөө өсчих байх гэж өөрийгөө их тайвшруулдаг байсан. Одоо би болохоор 25 настай. Яг миний өсөх хугацаа бол зогссон. Тэгэхэд би одоо өөрөө эргээд юу гэж өөртөө одоо харамсдаг байх юм чи хайшин тийм ээ. Юу гэж боддог вэ гэхээр би одоо байгаагаасаа бас 5-аас 10 см-ээр өндөр байхыг хүсдэг. Ийм утгаараа би одоо ингээд яг өсвөр насны хүүхдүүдэд зориулж тийм ээ өндөр болох ямар боломж байна, ямар гаргалгаа байгаа гэдгийг одоо хүүхдүүдтэй онлайн маягаар онлайн хэлбэрээр заая гэж шийдсэн юм аа. Тэгээ би өөрөө одоо Лавга 23 гээд нэртэй YouTube хуудас хөтэлдэг. Бас High Jump Mongolia гэсэн нэртэй пэйж хуудас хөтэлдэг. Тийм болохоор би энэ хоёр хуудасаараа дамжуулаад одоо хүүхэд багчуудаа насанд хүрэгчдэд зориулаад дасгалын бичлэг хүргэдэг байгаа. Тийм болохоор одоо миний өнөөдрийн ярилцах сэдэв маань бол өндөр болох, хэрхэн өндөр болох талаар л чиглэсэн яриа болно гэж бодож байна. Манай найз одоо 12 настай. Гэхдээ 177 см. Одоо ямар ч бараг хөдөлгөөхгүй зүгээр ээж гал өсөд байдаг. Энэ одоо юуны талаар юм бэ? Өндөр болох гэдэг ойлголт маань өөрөө маш олон хүчин зүйлээс шалтгаалдаг. Багш та нарт яг маш ойлгомжтой хэлж өгье. Нэгдүгээр хоол хүнснээс шалтгаална. Хамгийн чухал удамшлаас буюу генээс шалтгаална. Унтаж амарч байгаа нөхцөл байдлаас шалтгаална. Мөн хамгийн чухал зүйл амьдралын хэм маяг хөвчлээс шалтгаална. Бас эсвэргээрээ дасгал хөдөлгөөн энэ хүүхд хийд юм уу? Биедээ анхаард юм уу гэдгээс бас шалтгаална. Тэгтэл энэ хүүхд маань бол саяны охины асуусан асуултаар болохоор дасгал хөдөлгөөн төдийлөй хийдгүү гэж байна. Тэгсэн мөртлөөсөө 12 настай мөртлөөсөө 177 см өндөртэй гэж байна. Энэ нь магадгүй тэдний удамд ямар нэгэн өндөр хүн байгаа учраас тийм өндөр байсан байх гэж бодож байна. Эсвэл тухайн хүүхдийн амьдралын хэм маяг хөвшил чинийхээс арай дэс өөр ондоо байсан байх. Яг одоо өсөлтийн даавар нь илүү их чамааг бодох юм бол илүү их хурдан хугацаанд ингээд ялгараад өндөр болж байгаа гэж би бол хувьдаа бодож байна. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн хамгийн их хурдан өсдөг нас гэж яддаг штэ. Яг эрэгтэй эмэгтэй хүүхдүүд хэдээс хэдэн насны хооронд илүү хурдтай өсдөг юм бол? За эмэгтэй хүүхдийн хувьд бол яг 11-ээс 13 нас энэ наснд бол хүүхд бол хамгийн хурдан яг өсөлтийн хурдс нь маш хурдтай байдаг. Эрэгтэй хүүхдийн хувьд болохоор 12-оос 14 нас энэ насндаа хүүхдээс маш хурдан хурцтай өсдөг. Тэгэхдээ яг энэ дэлхийн олон судалгаагаар дүгнээ үзэхэд бол эрэгтэй хүн 25 нас хүртлээр, эмэгтэй хүн 23 нас хүртлээр өсөх боломжтой гэж үздэг. Хүүхэд багчуудтай хандаад хэлэхэд бол 20 нас хүртлээр хүн яг өсөлт нь маш хурдтай байдаг. 14 нас хүрлээ түүнээс хойш дахиад 6 жилийн дотор яах нь яг дундаж хэмжээний хурдаар 20 хүртлээр өснө. Харин 20-оос хойш өсөлт маш бага байдаг. 1-2 см өсөх боломжтой байдаг. Гэт манай эцэг их надад сакс бас волейбол тоглохыг их зөвлөдөг л дөө. Гэтэ би сонирхоход тоглодоггүй байхгүй юу? Дасгал хийснээр би түрүү хэлсэнтэй хүний бие бэлдэр давхар хөгжиж идэг. Бие галбирч идэг. Яс яаж өндөр болж байгаа нэхэр булчин ингээд томорж байгаа тийм үү? Булчин томороход яс дагаад ургадаг хөөх. Яс ургаж байгаа нөхцөлд яах нь вэ? Булчин яг тэр ясны ургасан хэлбэрт тохируулж булчин хүртэл томордог гэсэн үг. Сагсан бөмбөг, волейбол, теннис, бас боломжтой бол нөгөө хадан давиралтын спорт байдаг тийм үү? Одоо манайха зааланд хийдэг болсон шүү дээ, тийм ингээд чи авирдаг. Энэ спорт. За тэгээд ерөнхийдөө өсрөх хөдөлгөөн хийдэг, дээш тэмүүсэх хөдөлгөөн хийдэг ямар ч төрлийн спорт хүнийг маш өндөр болгоход тусалдаг. Багш нь чамд гэж зөвлөхөд чи сагсан бөмбөг волейболын спортоор заавал хичээлээсэй гэж хүсэж байна. Бас энэ хүмүүстэй хандаж хэлгээд. Багшаа энэ манай найз сагсан бөмбөг тоглодгүй мөртлөөс амар өндөр юм аа гэлэгдэг тий. Эсвэл
багшаа би одоо ингээ бараг зөндөө олон жил сагсан бүх тоглолоо. Тэгсэн мөртлөөс ерөөсөө өсөхгүй ингээ тэгээд тий. Хэдийн хүрээний олон дасгал хөдөлгөөн хийгээд хэдийн хүрээний олон амин дэм мэдээд шин төжилтэй хоол хүнс хэрэгэлсэн ч гэсэн унтаж амрах цаг чинь маш баг богинохон байх юм бол чиний нөгөө нэг өмнөх өдөр хийсэн бүх юм чинь ингээ талаар байхгүй болсон. Өндөр болохын тулд ямар хоол хүнс хэрэглэх ёстой вэ? За, өстой сайхан асуулт энэ хүмүүстээ. Өндөр болохын тулд яг ямар хоол хүнс хэрэглэх ёстой вэ гэж нэмэлтээр тийм ээ. Өдөрт дунджаар хамгийн доод нь 1 литр ус уух ёстой. Ус ууснаар хүний биеэс хорд бодис гадагшилдаг. Хүний өсөлтийн дааврыг хурдцыг маш хурдан байлгаж өгдөг. Ямар ч цаад учруулдаг гэж байгаа. Хүний биед байдаг хорд бодис болохоор хүний биед байгаа тэр өндөр болох гэдэг тэр хурдцыг тэр хорд бодисууд маань яах нь саармагжуулдаг гэсэн үг. Сүү бас сайн ууж хэрэгтэй. Сүү бол одоо кальциар баялаг, амин дэмээр баялаг тийм ээ. Яс гэдэг чинь бол өөрөө кальц гэдэг ойлголтоос бол шууд хамааралтай. Тийм ээ. Тийм болохоор одоо сүү уухаар хүний ясны хөгжил маш сайн болдог, яс сайн бэхждэг. Уургаар баялаг хоол хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. Уургаар баялаг гэхээр одоо бид нэр юу идэж болсон нь? Загасны мах идэж болох нь, дахианы мах идэж болох нь, өндөг идэж болох нь, тийм ээ. Мах дундаас одоо үхрийн мах бас их уургаар баялаг. Ногоо хэрэглэж болох нь. Олон төрлийн амттай ногоо байдаг тийм үү? Энэ бүгдийг хоолндоо чи ингэж аав ээжтэй хэлээд аав ээж би өнөөдрөөс одоо ийм хоол хүнсэндээ ийм зүйлийг ингэж нэмж хэрэглэмээр байна. Манайд одоо энийг авах боломж юу байгаа вэ аав ээжээ гэд. Тэгмэл аав ээж чинь чамд дэмжинэ тийм үү? Аав ээж би энэ шөлтөө хоолн дээр одоо хажууд нэг ганц өндөг ингэж идчихье. Эсвэл нэг шөлтөө хооллогоо хийхдээ дахианы махаар хийгээд идчихье. Аав ээжээгээд аав ээжтэй санал тавь. Одоо эмэгтэй хүмүүс одоо ямар нэгэн баяр наадмаар ингээ өсгийтэй гутал өмсөд одоо ингээ өндөр болж болно. Харин эрэгтэй хүмүүс одоо ямар аргаар тэгж одоо өндөр харагдах боломж байгаа. Тийм. Нэг өнгийн увц хүмүүс хэрэгтэй. Жишээ нь костюм пинжак. Дээдл нь одоо хар өнгөтэй костюм пинжак, өмд нь хар өнгөтэй тийм пинжак өмсөх хэрэгтэй. Костюм пинжак. Хослоор яг нэг өнгийнх. Судал модалтаач биш нэг өнгийнх. Тэр нь чамайг өндөр харагдуулдаг. За тийм боломж байхгүй байх юм бол юу гэх нөө? Нээхгүй цагаан өнгө цамц. Им мөр зүрн ингээд юу та мөр гарсан тийм үү? Цагаан өнгө цамц. Тэ? Өмд нь бас тийм гэгэлэг өнгө өмд. Тэгвэл чи яах нь өндөр харагдана. Бас Air Max Kate гэдэг те. Тэр Kate ингээд яг ингээд уртлын үлмэнээс өсгөрөө явахаар өндөр очдог доо. Тим Kate өмсөх хэрэгтэй. Тим Kate өмсөх юм бол чиний өндөр 155 байвал чи тим Kate өмсөд 159 бол. За чам тим Kate байхгүй бол яах нь? Бас нэг дараагийн арга. Өсгийн одоо зузаан уловч өмсөх хэрэгтэй. Уловч ойлгож байна уу? Гутландаа уловч хийлэхээр яах нь? Би гიშгэлээ энгийн уловчтай харьцуулахад 2-оос бүр 3 см өндөр болох боломжтой. Ангийнхан чангаас хүүж ямар өндөр болсон. Тэ? За тэгээд багш нь ингээ хэлэхэд яг энэ бүгдийг хэрэгжүүлэх бол чинь нэлээд өндөр харагдана. Бас өндөр харагдах нэг арга бол хамгийн чухал арга хүүхдүүдтэй цэх байх. Цэх. Ингээд цэх нуруу их гэсэн үг. Найзуудынхаа хажууд чи ингээ байгаадах юм бол ингээ намхаа харагдана. Тийм үү? Ингээд гэцээ татаад нурууныхаа булчин чангалаад ингээ цэх харагдах хэрэгтэй. Энэ маань чамайг бас 2-оос 3 см өндөр харагдвал. Дараагийн нэг асуудал яг нь мөрөө их цайлах хэрэгтэй. Хүүхдүүд ингээ мөрөө ингээ унжуулцдаг тийм үү? Ингээ унжуулцдаг. Энэ маань бас намхаа хардуулж байгаа зү. Ингээд гоё ийм ханахар сайхан мөртөө тэгшгэн мөртөө байвал яг нь өндөр харагдана. Гэхдээ бид нэр яг энэ үндсэн байрлалаар ингээд худалчинд нэг 3 минут сууж чадахгүй тий. Ингээд сууж идэл нөгөөдх мартаа баг багаар ингээд доошоогоо агшчдаг. Тэ? 10 жил авах бид нар багш нар юу гэдэг вэ? За 1 2 3 гэл ихт суулгадаг тий. Хамгийн сайн суусан хүүхдийг төрүүлж явуулна гэдэг гэл. Тэгэхээр багш хүртэл та нар яах нь 10 жилд одоо байгаа үед чинь ингээд бас амьдралын бас нэг зөв хөвчлөлтэй болох гэдэг байгаа байхгүй юу? Би ангийнхнаас ингээд хамгийн түрүүнд ингээд өндөр болоо өсчихгүй. Тэгс чи одоо манай ангийнхан болохоор чи одоо төрүүлээд өссөн дахиж хийзээч өсөхгүй хаа юм. Ер нь цаашаа ирээдүй байна өсөх магадлал. Гэрэн тэгээд одоо ингээд сургууль дээрээ эсвэл гадаа гаш тоглодог хүүхдүүд гэрээ нөхцөл ямар тасгал хийх боломжтой? Хэдэн настай вэ? 14-тэй. 14 настай өндөр нь 176. 176. За 14 настай хүүхд 176 см байна гэдэг маань бол одоо яг Монгол хүний дундаж өндөрөөсөө тий дундаж өндөрөө ингээ биелүүлсэн байна гэсэн үг. Нэг бодлын ангийнхын хүүхдүүдийн одоо чамд зүгээр тийм хөөрхөө нэг хүүхдэд цагаахан атаархал яваад байгаа байхгүй тий. Чи угаасаа өсөхгүй гэх тэр хүүхдүүд чи өөрсдөө ингээ тайвшруулж байгаа байхгүй. Түүнээс ч одоо
тэр хүүхд одоо ямар зүн бэлэгч биш, ямар тэр хүүхд эрдэмтэн биш, чиний өсөхгүйг хинч мэдэхгүй шүү дээ. За та YouTube дээр ингээд өндөр болгох дасгалууд тавьдаг штэ. Тэгээд одоо бид нарт одоо 2 3 одоо дасгалыг зааж өгч болох уу? Тэгээ мэдээж болдгоо яг уу. Одоо би та бүхэнд одоо энэ ард харагдаж байгаа миний дасгал байгаа. Эдгээр дасгал нь бол өндөр болоход хамгийн их тусламжтай үр өгөөчтэй дасгал байгаа гэсэн үг. Гэртээ ажил дээр гадаа хаан хийх боломжтой хамгийн чухал гэсэн 10 энгийн дасгалууд нь таны өндрийг нэмэхэд туслах болно. Өдөр тутам тууштай хийж чадвал таны өндөр нэмэгдэнэ гэдэгт итгэлтэй байна. Ингээд даслуудаа хамтдаа үзцгээе. Эхний дасгал уул байрлал. 2 гараа газар тулан таас дээш өргөгдсөн байх ёстой. Өвдөг газар хүрж өгөхгүй шулуун байна. Гар орондын зай мөрний хэмжээнээс хэтэрхгүй байх. Өсгий газартаа нийлсэн байна. Хөндий байж болохгүй. Энэ хамгийн чухал шүү. Мөн хөлний ард талын булчингуй буюу хэлбэний ирээн булчин, гойны арын булчин сунгаж өгдөг дасгал юм аа. За 1 минутаар 3 удаа хийх ёстой. Дунд амралтын секунд нь 20 секунд. 2-т кобра могоо. За энэхүү байдал нь далаа сайн хавчиж өгнө. Хөл хоорондоо нийлсэн байх ёстой. Цээж аль болох дээшээ сайн өргөж сунгаж өгөх хэрэгтэй. Амьсгалаа зөв гаргах хэрэгтэй. Гар дохооны үеэр шулуун байх ёстой. Энэ дасгал нь нурууны ясны уян харимхай чанарыг сайжруулдаг. Мөн цээж мөр хэвлийн гидсний булчин бүхэлдэн сонгоход тусалдаг байна. 3-т муур байрлал. Муур шиг өстой ий байрлал аавна. Анхаарах зүйл гэвэл хамгийн сайнараа нуруугаар бүгдийлгэж дээж өгөх хэрэгтэй. Энэхүү дасгал нь нурууны булчин сунгаж өгдөг ач тустай байгаа. 4-т. За энэхүү дасгал нь баруун хөл урд, зүүн хөл хойно байдал нь дараа нь хөлний байрлалаас солино. За сайн сунгаад өгөх хэрэгтэй. Далаа цай бүр тултал нь дээд зэгтний хөтлөх үүсгэх хэрэгтэй. Гараа дээш нь өгөж муу адил сунгаж өгнө. Өвдөг газар гүйж өгөхгүй. Нуруу аль болох цэг байх. Өндөр болоход хөлний сунгалтын эдгээр дасгалууд маш чухал байдаг. 5. За энэхүү дасгалын хувьд хамгийн нэгдүгээр амьсгаа хамгаалсан зөв гаргаж болох ёстой. Тэгвэл илүү сунгалтай сайн хийж чадна. Эхлээд 8 тоонд булчингаа дасгаж байгаад дараа нь 20 тоонд буюу 20 секунд дээд зэгт нь хүргээд барих ёстой байгаа. Энэ бас маш чухал дасгал. Хөлний арын хэсгийн булчинд маш их зочрлыг өгч байдаг. 6-д шилбэний булчингийн дасгал. Энэхүү дасгал нь хүний өсөлтөнд нөлөөлөхөөс гадна өсрэлтийн хэмжээгч бас нэмэгдүүлдэг маш гоё дасгал байгаа. Би маш их дуртай. Аль болох дээшээ сайн бэлгээд өгөх хэрэгтэй. Ерөнхийдөө үлмий дээрээ дээш бэлгэх хөдөлгөөн хийх үед шилбэний арын булчингийн агшилтын улмаас том судснууд тусаар дүүрдэг. Үүний зэрэгцээ цус нь бүх булчинд хүрж ингэснээр тэднийг илүү сайн сунгах боломжийг олгодог. 7-д дээштэй өсрэл. Өсрөх хөдөлгөөн нь бас нэг өндөр болох арга юм. Тийм ч учраас дээштэй өсрэлт хийх чухал дасгалын нэг. Өсрөх хөдөлгөөн хийхэд хүний биеийн ихэнх булчин ажиллаж цочролд орж байдаг. Мөн дээш тэмүүсэх хөдөлгөөн хийж байгаа болохоор булчингууд маш сайн сунж өгдөг. 8-д хан тулж зогсох. Хан руу хар зогсно, 2 гараар тулна, аль нэг хөлийг урд байрлуулна, арын хөл бүтэн уулаар байрлана. Арын хөл шулуун байна. Урд талыг бол хагас нугасан байна. Арын хөлний булчин сунгагдаж ачаал ирэх ёстой. Нуруу цэх байх ёстой. За энэхүү дасгал муу адил хөлийн булчинг сунгаж өгдөг. 9-д турникнээс зүгдэх. Хамгийн чухал үр дүнгээ маш хурдан өгөх дасгал бол турникнээс зүгдэх юм аа. Турник байхгүй бол гэртээ зүгдэж болох юу байна? Нөөц боломжтой тааруулаад заавал хийх хэрэгтэй шүү. Илүү дутуу хөдөлгөөн хийхгүй, биеэ сул тавих хэрэгтэй. 2 гараараа сайн алхах хэрэгтэй алдахгүй тул юмнаас зүгдэх үед хүний биеийн булчингууд маш их сунгагдж байдаг. Тэр тусмаа нурууны булчин нуугс хооронд дарагдсан байсан диск нь сунаж хэвийн үйл ажиллагаанд ордог. Дарагдсан чигээрээ байгаад байвал диск нь улам нэмгэрээд намхан болохоос гадна нуруу нуугсны өвчнөд болно гэсэн үг шүү. 10-д усан сэлэх. Усан сэлэх нь өндөр болоход хамгийн үр дүнтэй дасгалын нэг юм. Энэ нь биеийн бүх булчин ажиллагаанд оруулж байдаг. Тэр дундаа нурууны булчин маш ихээр ажиллаж сунгаж байдаг дасгал юм аа. Энэ дасгалуудыг ингээд гэртээ хийхдээ ойролцоогоор хэдэн минут хийх хэрэгтэй юм бол? Нэг дасгалыг хийхдээ 15-аас 20 удаа хийж болно. Секунд нь тийм үү. Ямар дасгалаасаа бас шалтгаална. Сунгалтын цал байгаа тийм үү. Тэрийг болж одоо 20-с 25 секунд ч юм уу бас барих хэрэгтэй. Тэгэхгүй хүүхдүүд маань ингээд дасгалаа хийж агаад 8 секунд болгонготлоо өвдөд ирэхээр яа болоо гэж болчдөг тий. Ингэх юм бол үр дүн өгөхгүй. За бас ямар ч дасгал хөдөлгөөн хийхийн өмнө заавал бие халаалт бас хийх хэрэгтэй. Бие халаалт гэдэг маань чи хэрвээ гэртээ байх юм бол эргэн тойронд ямар нэг хүн байхгүй бол чи яах нь
гэрийнхаа тодорхой хэсэг орон зайд байрандаа гүйж болно тийм ээ. Өвдөг өндөр гүйж болно. Ингээд бие махбодоо жоо халааж агаад энэ дасгалаа хийх юм бол илүү үр дүнтэй. Энэ ард байгаа төрникнээс зүгдэх гэдэг дасгал маань бол хамгийн үр дүнтэй дасгал. Та нарын одоо аав ээж ах эгч найз нөхч бас ярьдаг байсан баг тийм үү. Хүн яагаад тэгэхээр юмнаас дүүжлэгдэх тийм юмнаас бариад доошо хамаг биеэрээ ингээд инерц нь явах үед хүний нурууны булчингууд ингээд дарагдсан байсан булчингууд дискнүүд сунжидаг. Буцаа хэвийн байдалд очдог гэсэн. Тэгэхээр энэ хүү төрникнээ зөвгдөх гэсэн юу дасгал маань хамгийн үр дүнтэй. Энийг та бүхэн бас гэртээ хийж байгаарай гэж бас хүсмээр байна. Бас дээс тоглохоо хүнийг бас их өндөр болгодог. Дээс өндөр болгож байгаа шалтгаан бол ер нь үсрэлттэй хөдөлгөөн, байнгын идэвхтэй хөдөлгөөн, үүний үндсэндээ л хүн өндөр болно. Түүнээс ингээл гэртээ байгаалах юм бол өндөр болохгүй. Дээстэй үсрэлт маань чиний хөлний саяны ийм булчин, гуйны булчин, гарны булчин, гидсний булчин энэ бүх булчин ажиллагаанд оруулаад өсөлтөө чин дэмжиж өгдөг. Бас нэмээд нэг юм хэлэхэд хүүхдүүдээ хор зуршил тий хорт дадал зуршлаас хол байгаасаа гэж танаас хүсмээр байна. Одоо жишээ нь тамхи татах, согтууруулах ундаа уух. За тэгээд хит их утас ширдэх, хит их компьютер тоглоом тоглох. Энэ бүгдээс та бүхнийг бас хол байгаасаа гэж би хүсэж байна. Яагаад тэгэхээр нөгөө нэг стресс гэж байгаа шүү дээ тий. Хүүхд стресс тэгэхээр өндөр болохоо бэлдэх. Өндөр болох нөгөө нэг даавар маань ялгархаа болчдөг гэсэн. Чинь одоо миний гэр бүлд ингээм амар олон асуудал даав ээж маань ингээд байнга хэрдэл намаа байнга ингээд загнаад байх юм бол би юу нөгөө өндөр болох байтугай таслаж хийж чадахгүй, хоолойч хийж чадахгүй, ууралж стрессээр байгаа таарна тийм үү. Тэгэхээр гэр бүлийн бас орчин хамгийн чухал. Хүмүүсээр яагаад өсөхийг хүсдэг юм бол? За энэ бол их гоё асуулт байна. Хүн болгон өсөхийг хүсдэг. Тэгтээ бас зарим нэг хүмүүс бол өсөхийг хүсдэггүй хүн гэдэг бол зүгээр огт намхан бай гэсэн үг биш байхгүй юу. Зүгээр яг ингээд дундаж өндөртөө хүрчлээ. Одоо болоо. Би энэс илүү өсөж яах юм. Тэр утгаараа энэ үг асуусан гэж бодож байна. Түүнээс одоо ингээд би ийм өндөртөө байгаа юм чи өнөөс хойш өсөхгүй гэж тийм байдлаар асуугаа байх тийм ээ. Яг дундаж өндөртөө хүрсэн бол болоо. Одоо би өсөхгүй. Би ямар дээшээ гарч юм авах гэж байгаа хүн байгаа биш гэж тэр хүүхд бас бодож байна. Тэгтээ хүүхд болон энэхэд бол сайн хоол тэжээлээ идэж уугаад одоо манай нэвтрүүлгийн гол зорилго маань бол хэрхэн өндөр болох талаар ярьж байгаа учраас бас миний өнөөдөр ярьсан зүйлсийг сайн амьдралдаа хэрэгжүүлээрэй гэж хүсмээр байна. Өнөөдрийн нэвтрүүлгийг сонирхолтой байсан гэж би итгэж байна. Аялгүй бит хоёрч их зүйлийг мэдж авлаа. Тийм шүү найзуудаа, өндөр болоход маш олон зүйл нөлөөлөх юм байна. Тиймээс найзуудаа өөртөө үнэж уухгүй хичээгээрэй. Бас дасгал хийхгүй залхуураад байдаг хүмүүс байдаг шүү. Бас унтахгүй бол өсгүй гэдгийг маш сайн санаж яваарай. Тэгэлгүй яах вэ? Орой ааж унтдаг, үргэж дэлгийц ширтдэг бол өндөр болно гэж бүү мөрөөд. Өө, чи яагаад загнаад байна? Хүүхдүүд маань сайн ойлгосон тий? За ингээд дараагийн дугаар хүртлээ. Баяртай хүүхдүүдээ. Баяртай.